улс одоо жуудаа бүх хөгжөөд үндсэндээ 40 жил болж байгаа юм байна. Энэ жил бол энэ 40 жилийнхөө одоо тэмдэглэх гэх юм одоо энэ хугацаа бол бүтэн жил бид нэр бас ярьж хэлж энэ уралдаан тэмцээнүүдэд орсон байгаа. Энэ 40 жилийн хугацаанд нийт одоо манай жуудаучд маань одоо 90 орчим медаль авсан. Үүний 24 нь алтан медаль. Тэ мэ энэ бол бас олон улс дэвлэлхийн одоо нэлийн эренблэгдсэн юм тэмцээнүүд байдаг. Тэгээд энэ үүс чөвчөө 40 жил болж байгаа энэ үүс чөвчөд одоо суурийн тавьжсэн Ахмад жуудаучтай мөн одоо энэ бас жуудагийнхоо одоо төрлөөр дэлхийд нэр төрөө гаргаж байгаа амун ирээдүйн одоо өсвөр үе залуучуудын жуудаучтай энэ баярын мэндийг төвшүүлье. Оюун ухааныхаа хүчээр өөрийгөө шинчилж байх, өөрөө өрөөлтөө нэгэн сэтгэлээр орших нь агуу жудо юм. Жигара Кано. Жудо бүх Олимпийн дэлхийн спортын төрөл болох үйл хэрэгт энэ спортын эзэн орон Японы жудогийн мэрэгжилтэн зүтгэлтнүүд, энэ спортын загалмайсан эцэг, сургам хүмүүжүүлэгч, олон улсын Олимпийн хорооны нэрт зүтгэлтэн Жигаро Каногийн сургаал, гэрээслэл, мөрөөдлийг биелүүлэхэд нөрх хөдөлмөр бүтээлч ажиллагаа нарийн ухааныг гаргаж чаджээ. Дэлхийд тэргүүлсэн жудо бүхийг талын Монгол төгжүүлвэл Монгол хүний бие бэлдэрт тохирсон бүхийн үндэс суурьтай бидний хувьд амжилт гаргах магадлалтай гэдгийг спорт сонирхогчд мэрэгжилтнүүд мэдэрч эхэлсэн юм. 1960-70 оны үед гадаадын ихтэй сургуульд янз бүрийн мэрэгчлэр суралцаж байсан залуучууд жудогийн спортоор хичээллэж тухайн орны тэмцээний уралдаанд оролцож байжээ. Хуучнаар бүгд найрамдах социалистик Чехословак улсын Прагхотын Карлин их сургуульд Монгол улсаас суралцаж байсан Батмөнх Цэвэгжив нар анх удаагаа жудогийн татами дээр гişгэж жудогийн өмсгөлийг өмссөнөөр Монгол орнд жудо бүх үүс чөвчхийн үндэс суурь нь тавигджээ. Хожим нь Лодон Пагва, бүгд найрамд хардчилсан Герман улс болон зөвлөлт холбоот улсад сурч байсан Машват, Пунцаг, Эрдэв, Хасватар, Төрчлөө нарын залуучууд тухайн үед сургуулиа төгсч эх орондоо ирээд зарим нь жудо бүхийн дугуйланг байгуулж, нэг хэсэг нь барилдаж, зарим нь шүүгч их зэргээр өөрийн эзэмшсэн ажил мэргэжлийн зэрэгцээ жудо бүхийг Монгол улсад хөгжүүлэх үндэс суурийг тавьж байсан түүхтэй. Тэр жудогийн кимоныг өмсөд юундар татамидаар гарахд бол ихэд сүрдэж байсан да. Тэд чинь хуучин улсууд чинь Петбат гэсэн савсан янз бүрийн хурдан мэхүүд хийсэн их сүрдмээр чимсэг ер нь барах юм байгаа гэж бодож байсан да. Тэгтээ нэгэн тул сонирсан болохоор тэгээд тэр үн чинь дассан да. Тэгтээ энэ үед чинь одоо жудог мэдэх нь байтхаа үдсэн хөнгөвөл Монголд цохон байсан гэж би хэлэхэд хэлэлцэхгүй байх гэж бодож байна. Яагадгүй тэр үед гадаад суралцж байсан оюутнууд би 1964 онд Токиогийн Олимпиадад манай тамирчид оролцсон. Тэнд оролцсон тамирчид спортын тэр өдрөх хүмүүсүүд түүнийг жудавэр дээр анх удаа олимпийн наадамд оролцсон жил л дээ, програмд оролцсон. Тэгт нүд тайсан хамгийн их том мэдлэгтэй болсууд гадаад зах хэмжээгээр сурчээсэн энэ оюут. Энэ хэмжээнээс өөр өргөн хүрээний ойлголт болж жудад байгаагүй хаа. Тухайн үед самб бүхийг хөгжүүлэхээр зөвлөлт холбоот улсын мэрэгжилтэн Монгол улсад ирсэн нь самб бүхийн зэрэгцээгээр жудо бүх хөгжих үндэс нь болж өгчээ. May 1, 1971 өдөр Монголын биеийн тамир спортын эвлэлийн төв зөвлөлийн дөрвөн тоот тогтоолоор Монголын самб жудо бүхийн анхны шигшээ багийг Сосор Бором, Буйда, Пүрэв Учир, Найд нарын бүрэлдэхүүнтэй байгууллаа. Анхны шигшээ багийн дасгалжуулагчаар Авьяат дасгалжуулагч Машват томилогдсон байна. Энэ тогтоол Монгол улсад жудо бүхийг хөгжүүлэх талаар биеийн тамир спортын байгууллагаас гаргасан анхны албан ёсны шийдвэр байсан тул Монголын жудо бүхийн холбоо жудо бүх үүсч хөгжсөн тэмдэглэлт өдрөөр тогтоожээ.
Тэгээ бид хэсэн хэдэг хэсэг залууш ут сам барилдааны шигш баг 2 дугаар шигш авч үзсэн тэд төшөөлж байх үед 70 оны 6-аас сарын 20 дор маршрут багш жүдөө барилдаан гэж ийм юм байдаг юм аа гэд. Кемон гэдэг нэг цагаан хустарааж үгшээсэн. Тэгээ одоогийн одоо жүдөөгийн зал байгаа спортын төвөрдний бэ заалан шүү дээ. Тэгээ жигсаагаад нэг 20 хэдэн хүн байсан. Тэгээд нэг 10 хэдэн кемон тараагаад ингээд жүдөө барилдааны одоо кемон гэдэг өмсгдээ тэгээд харж байлаа. Монгол улсад болсон анхны олон улсын тэмцээн 1971 оны 3 дугаар сард Бүгд Найрамдах Унгар Ард Улс, Бүгд Найрамдах Монгол Ард Улсын жудо бүхийн нөхөрсөг уулзалт тэмцээн байлаа. Дасгалжуулагч Машбатын удирдлаганд доро 60 гаруй хоног цуглараллтанд гарч бэлтгэл хийсэн Монголын баг, Унгарын багийг 11-9 харьцаатай ялж, түүхэнд тод үсгээр бичигдэн үлдсэн байдаг. Монголын багийн бүрэлдэхүүнд 63 кг-ийн жинд, Хасваатар, Эрдэв, Очирвал, Буйдаанар 70 кг-ийн жинд, Баатаржав, Пүрв Очир, Онхнар барилдлаа. 80 кг-ийн жинд Дэвжээнд, Өвгөнхүү, Бүүвэ Баатар, Эрэнцэн Дорж, Лавг Сүрэн, 23 кг-ийн жинд Галдан Давг, Сусар Барам, Найдан, Дорж нар зодголсон түүхтэй. За тэгэхэд бид нар бол жудогийн техник гэж ер нь баг ер нь зүгээр л хүнийг л унгахал ойлголт байсан. Ийм техник байдаг, ийм сонгомол техник байдаг, ийм хэвтэ барилдаан, бас барилдаан ийм байдаг гэдэг мэдхгүйгээр л шууд харахгүй байжгаад эндээс шууд эхэлсэн. Тийм учраас бид нар бол бас нөгөө үндэсний өгөө чөлөөт өгөх, самбо өгөх барилдж байсан тэр туршлагаараа уунгартаа уулзах уулзалтанд бол манайхан ялалт байгуулсныг түүх гэрчилж байгаа. Ирхэм хүндэт жудоочдоо, жудо бүх сонирхчдоо, та бүхэндээ агуу жудогийн спорт хөгжсөний 40 жилийн ойн халуун баярын мэндийг хүргье. Төв хорооноос дүгүр ширн дарга тэргүүтэй улсууд самбо жудо өхөр ирээд энэ ирнэ хөгжүүлж бүх болох юм уу, үгүй юм уу гэдгийг олон үзэж тэр одоо хотхны ирэн дээр биднүүд барилдаж ялд байгуулсан учраас жудо өхийг хөгжүүлэхээр ингэж хийд гараж ирсэн. 1970-ад оны үед Монголын жудоочд хилийн дээс алхан, тухайн үеийн социалист орнууд болох Зөвлөлт Холбоот Улс, Польш, Бүгд Найрамдах Ардчилсан Солонгос Улс, Чехословак, Унгар, Ардчилсан Герман, Куб зэрэг улсуудад тэмцээн уралдаанд оролцож байсан юм. Анхны одоо тэр олон улсын тэмцээн Улаанбаатар руудад дараа нь 72-нд одоо Ким Ир Сений Солонгост одоо тэмцээн болж ирсэн. Тэр тэмцээний датам нэгд одоо нүн шиг юм биш. Сийсэр шахц одоо яг юм шал шиг юм хатуу юм байсан. Тэн дээр хөл тавьж үзээгүй л одоо гатуу юм дээр одоо бид гарч барилдаж байсан. Зөвлөлтийн 1-р шигшээг авчираад 1-р шигшээг одоо зөвлөлтийн 1-р шигшээд ирсэн тамирчдаг ялсан хүн нь одоо мөнгөний олимпиад оролцсон гэсэн юм яриатай тэр тэмцээн болсон. Тэгээ энэ буйда энэ Баатаржав би Эрдэнцэн Дорж Очирвал дагалтан тамирч нараас бид тав одоо мөнгөний олимпиад ангуудаа очиж байлаа тийм ээ. Монголын жудо бүхийн түүхэндэг тодхон үсгээр бичигдэх нэгэн үе бол хүн төрөлхтний спортын баяр наадам. Зуны олимпийн наадамд Монголын жудоочид оролцсон явдал байдаг билээ. 1964 оноос эхлэн Монголын тамирчид 5 цагирхийн дор нэгдэж 1972 онд Германы Мюнхен хотод болсон зуны олимпийн 20 дугаар наадмын татами дээр Монголын жудоочид 63 кг-ийн жинд Буйда, 70 кг-ийн жинд Баатаржав, 80 кг-д Өвгөнхүү, 93 кг-ийн жинд Эрэнцэн Дорж, нөөц тамирчнаар Очирвал, дасгалжуулагч багш Машбатын удирдлагандор анх удаага оролцжээ. Дэлхийн 121 орны 7000 гаруй тамирчид 602 медалийн төлөө өрсөлдсөн энэ наадмаас 63 кг-ийн жинд өрсөлдсөн Буйда олимпийн анхны мөнгөн медалийг хүртсэн боловч эмнэлгийн дүгнэлтээр сэргээ шүргэлсэн гэсэн дүгнэлт гарч хожим нь олон улсын олимпийн хороо уул амжилтыг цуцалж медалаа хураан авсан. Мюнхний олимпийн наадмаас хойш манай жудоочид 1976 онд Монреалийн олимпийн наадамд оролцож 5 жудоч зодголсноос 93 кг-ийн жинд жалаа шагналт 5 дугаар байрч шалгарснаар манай жудоочдоос олимпийн наадамд үзүүлсэн хамгийн анхны амжилтын эзнээр тодорсон төдийгүй дэлхийн энжингийн хүчтнүүдийн дансанд нэрээ мөнхөллөө. Жудо гэдэг бол
татами. Татамийн гурван талд нь шүүгч. Үндсэндээ зэвсэггүй байлдан гэж ойлгож болно хэмээн Монгол улсын Гавьяат тамирчин 1981 онд Нидерландд болсон дэлхийн аварга шалгаруулах тэмцээний 5 дугаар байрын шагналт даваа далай нэгэнтэй өгүүлсэн байдаг. Учир нь хамрамнаас баг зэрэг цус гарах барилдааны үед нэг их сонин биш. Эмчгүйгээд очивол Хансукамаки гэдэл дэвжээг орхино. Эмч учраас энэ спорт жинхэнэ эр зориг, тэсвэр тэвчээр, уухгүй хөдөлмөр шаардсан спорт. Зүрх сэтгэлээ зориулж, дайчин зоригтой байж чадвал хэнч ямар ч чинд дэлхийн шилдэгүүдийг ялж, олимпийн медаль хүртэж болно. Монгол төмний анхны олимпийн хүрэл медалийг даваа далай 1980 онд Москвагийн Олимпос хүртсэн юм. Анх биднес бол 1980 онд одоо анхныхаа медалийг авсан. За энэ олимп бол яг хуу тухай үедээ бол яг хуу социалист таранд явж байгаа анхны олимп. За энд бол яг хуу зарим улсууд бол яг хуу жигжигл гэдэг л дээ. Ер нь одоо энэ олимп нэг тиймэрхүү боллоо гэдэг. Ер нь тэр үед бол яг хуу капитализм социализм хоёрын нэг тийм нэг тийм босромог нэг тийм үйл ажиллагаа байсан л да. За яг хуу олимп бол миний авсан медаль бол ер нь би хосхуу медаль авсан гэж боддог. За энэ хүрэл медаль бол ерөөс Монголынхын төвхөнд бол ер нь Москвагийн одоо олимпийн төвхөн ч гэсэн анхны медаль байсан. Хамгийн анхны медалийг авсан. За ингээд миний араас бол дамжиг авсан. 5 кг. Le sportif soviétique Nikolai Solodoukhin, ceinture rouge, et le judoka mongol Tsendi Damdin, ceinture blanche. Solodoukhin a 25 ans et Damdin 23. Les arbitres donnent un coca à Solodoukhin. Le sportif mongol attaque. Il est très fort dans les fauchages. C'était un combat des concurrents égaux. Tsendi Damdin fut un digne adversaire du champion olympique Nikolai Solodoukhin. Наёны олимпиас бол манай жүдогийн амжилтын бас амжилтын төвшин бас ахичихсан гэж боддгий. Тэнд бол нэг мөнгө нэг хөрлийн тал оноотой бол манай багийн хувьд бол бас амжилт одоо шинэ төвшин гарсан. Ийм тэрэн сошиал манай жүдогийн амжилт бол ер нь бол одоо өсөж одоогийн хэмжээнд одоо хүрч байгаа гэдэг бол энэ жүдогийн олон жилийн хөгжлийн бас амжилтын үр дүн дээ. 1971 онд байгуулагдсанаас хойш самбо жудо бүхий шигшээ баг хамт байсныг 1985 онд Монголын бүхий холбооны дарга Бямбачев Бин Тамир спортын улсын хороонд сургалт дасгалжуулалтын арга барил шүүлтийн ажиллагаа төсөөр самбо жудо бүхийг тус тусад нь хичээллүүлэх санал дэвшүүлсэн нь тусдаа холбоо байгуулах анхны суур тавигдсан юм. Энэ үеэс жудо бүхий бие даасан хэлбэрээр 1988 он хүртэл ажиллаад 1988 оны 2-р сарын 11-нд Монголын жудо бүхий сонирхогчдын холбоо байгуулагдлаа. Тус холбооны дараагаар Монгол Ардын Хувьсгал намын төв хорооны сэтгүүлийн нэгдсэн эвлэлийн эрхлэгч түүхийн ухааны доктор Лигдэн нарийн бичгийн дараагаар улсын шигшээ багийн дасгалжуулагч Гавьяат тамирчин Дамдан нар томилогджээ. 1980 оны үед Монголын жудо бүхий шигшээ багийн бүрэлдэхүүнд Монгол орны өнцөг болон бүрээс олон арван жудоочдоос сонгон шалгарсан Жамсран, Гамболд, Балжинням, Дамдин, Хадваатар, Циндаюш, Санжа Сүрэн, Дорж Дэрэм, Дорлог, Бадрах, Дорж Дамб, Энх Жаргал, Жамсран, Жамган, Хүрлбаатар, Мөнх Эрдэн, Жамбал Дорж, Сосор, Алтангадас, Чанрав, Эрдэн Тогтох, Нямжев, Бар Сүрэн, Баттулаг, Сэнгэ, Өвгөн Хүү, Зорьго нарын олон жудоочд Социалист орнууд болох Унгар, Польш, Болгар, Ардчилсан Герман, Зөвлөлт холбоот улс, Чехословак, Ардчилсан Солонгос улсад болсон олон улсын чанартай тэмцээний уралдаанд амжилттай оролцож байсан юм. Энэ үеийн гол төлөөлөгчдийн нэг Балжинням 1986 оны Унгарын олон улсын тэмцээнээс алт, 1986 онд Зөвлөлт холбоот улсад болсон сайн санааны тоглолтоос мөнгө медаль, 1988 онд Чехословак, Румын улсад болсон олон улсын тэмцээнээс хүрэл медалийг тус тус хүртэж байсан шилдэг жудоочдын нэг байлаа. 1988 оны Сөүлийн Олимпийн наадмын татамид зодголсон тэрээр 1989 онд Югославийн Белград хотноо болсон дэлхийн аварга шалгаруулах тэмцээнээс Монголын баг тамирчдын анхны мөнгө медалийг хүртсэн билээ. Энэ тэмцээнд Монголын баг тамирчид 5 хүний бүрэлдэхүүнтэй оролцсоноос 25 кг-ийн жинд Монгол улсын Гавьяат тамирчин Одвогийн Балжинням,
1-р тойрогт Кубын Сальвадор, 2-р тойрогт Аргентины Жарги, 3-р тойрогт бүгд найрамдах арчсан Герман улсын Гемслер, дараагийн тойрогт Чехословакийн Сасна нарыг ялж, аваргын алтан медалийн төлөө зөвлөлт холбоот улсын нэгт тамирчин Куртенизэт 5 минутын туршид хүч үзэн хэн хинээсээ оноо авч чадлагүйгээр шүүгчдийн саналаар дэлхийн авраг шалгуулах тэмцээний мөнгөн медалийг хүртсэн юм. Уг нь бол 86 кг-ын жинд жин алт барилддаг байсан. Тэр үед бол 95 кг-ын жинд одоо жин алахгүйгээр очиж одоо дөрөв дэх ялаад алтан медалийн төлөө зөвлөлт холбоот улсын байх Куртенизэт шүүгчийн саналаар ялагдчих одоо мөнгөн медаль авчихсан. Тэгэхээр яг тэр үед бол одоо бас Монгол орн жуудаа бол бас нэг их нарийн одоо бас яг хөгжөөгөө дөнгөж л удаалсан шиг шаваг байгуулагдсан 5 жил болж байсан. А бусд үед нь бол одоо самж жуудаа гэдэг ингээд орчдөг байсан. 88 онд л Олимпиад ороод бас ер нь тэр үед 88 онд л би бас Европын тэмцээнүүдээс нэг тэмцээнд төрүүлээд хоёр тэмцээнд мөнгөн медаль автсан Европын цувралаас одоогийн. Тэгээ ганцхан тэр зайцсан бахар гээд Австрийн олимпийн дэлхийн аврагт ялагддаг байсан. Тэгээ тэрнээс онд зоонд норчод ер нь 5 өдөр урд суглаа суглдаг. Тэгээд ер нь баг мөнгөн медаль автсан юм шиг санагдал. Тэгээ хэтэрхий одоо тэгсэн юм шаттсан юм уу? Тэгээд нэгдүгээр тойрогт нэг өхийг тэр ялаад даралтаар хоёрдугаар тойрогт Голланд юм их Спахерс гээд тэнд шийдогоор тэрийг торгуултсан. А кохонлгаар дараад кохонлг автсан алдаад. Тэгээд яг дэвжээний захтар тэрийг торгох гэдэлсэн ухраад талсан. Тэгээд торгуулчихъя гэж бодоод нэг дэвжээний захтар ингээ төрөх гэсэн чинь дамдан багш тэндээс бас одоо төрөө гаргачих надад гэсэн торгох гэдэг нэхэр төрөлтсөн чинь гар авч яригаад тэр хажуугаар очиад үнтсэн чинь цэврэгээд тэгээд одоо олимпийнхаа медалийг алдчихсан. Тэгээд дараа нь одоо жин өгсөж барилдаад одоо мөнгөн медаль эхлээ анхны мөнгөн медалийг хүртэж байлаа. Тэр үед яг одоо авч явсан багш нь бол насан тогтох багш авч явжсэн. А 85 онд шигч явагын ахлах нь тусгаж уулагчаар дамдаа ажиллажсэн. Одоо энэ сайхан одоо багш нартаа бас баярлж явдгаа. Тэгээд манай Чандар багш байна, Бүрвачир багш байна. Энэ багш нарынхаа одоо хүчинд энэ жуудагийн одоо хамт олны хүчинд энэ одоо дэлхийн аврагын анхны мөнгөн медалийг авсан та их бахархт явдаг та. 1980 оны сүүл үе, 1990 оны ихэнх үед Монгол улсын улс төр эдийн засгийн хувьд хүнд хэцүүхэн өөрчлөлт тохиож ард түмний амьдрал тэмч сайнгүй байлаа. Гэхдээ энэ үед ч Монголын жуудаа бүхий баг тамирчид бэрхшээлд өгдөг сөхөрч суусангүй. Тэв дэлхийн тэмцээн уралдаанд оролцож өөрсдийн чадвараа өсгөх, амжилтын эзэн болох гэсэн хүсэлтэй хөдөлгөдөн дасгал сургуультай базаасаар байсан нь тухайн үед гаргаж байсан тэдний амжилтаас харагддаг билээ. Дэлхийн аврагын хүрэл медалийг энгэртэй зүүсэн 60 кг-ийн жингийн шилдэг жудооч бол Дашгомбын Баттулах. Тэрээр дэлхийн авраг шалгаруулах тэмцээний эхний тойрогтөө Мексикийн Хернандес, Маракогийн Мохамед, Унгарын Шагнер нарыг цэвэр ялж, Японы Таданарад ялагдсан хүрэл медалийн төлөө Америк нэгдсэн улсын бүх Кибанкиг ялснаар дэлхийн аврах шалгуулах тэмцээний анхны хүрэл медалийг авсан юм. Тухайн үед дасгалжуулагч багшаар гавьяа дасгалжуулагч насан тогтох дамдын ганц сүхнэр ажиллаж, Монголын баг тамирчид дэлхийн аврах шалгуулах тэмцээнд 6-р байрт шалгарч байсан ч түүхэнд тэмдэглэгдэх амжилтын нэг билээ. За жуда өхөр хичээлээд одоо би бол бас нэрийг 30 жил болж байгаа юм байна. Тэгээд тэмцээн бол ер нь тухайн үеийн тэмцээн бол ер нь сайхан болсон л доо. Тэгээд анх удаагаа дэлхийн аврах гэдэг юмд оролцоод дэлхийн аврах жуда өхөн дэлхийн аврах юм гэдэг үсээ. Бидний багаас бол нэг 5 бүрэлдэхүүнтэй явсан байгаа. Балжиным аврах, Батэрдэн аврах, 65 кг-ын Эрдэнэбаатар. Тэгээд би Гамболцоо ингээд 5 явсан байгаа. А тэгээ 60 кг-ын жинд би ясна гэж 5-6 ил хасч явсан байсан. А тэгээд устгчнаас сайн мэдхгүй. Тэгээд барилдаж явсан байгаа тэр аврагын төл. Юу хурл мэд зоны аврагын төлөө тотгож үлээ машино гэдэг нэг Японы бүхт ялагдаад. Тэгээд хурл мэдтийн төлөө нэг Америкийн бүхтө барилдаж. А тэр нэг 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 бүтэн жил давцсан нэг мэх үйтий.
Гэхдээ ерөөсөө нэг юмд нэг хэрэгжилж байгаагүй. Тэнд нэг хэрэг болсон. Дараа нэг хэрэг болсон. Хоёрхан л хэрэг болсон. Бүтэн жил хэрэгэлсэн мэх байна. А тэгээд тэр бүтэн жил гараар ууж унах мэхийг давтаад лсэн. Тэгээд яг нь тулсан үн тэт юм хэлтэ. Тэгэл тэгсэн чинь тэр тэмцээнд хэрэг болж би нэг газарын үнэлгээ, ЮК үнэлгээ хоёр аваад та тэгээд хөрөл медалийг авч ирсэн юм аа. Тухайд л жуда өхмөн өөр ер нь дэлхийд нэг хөгжсөн. Манай жоо хоцсонгүй явж исэн. Боловч одоо тэгээд бид нар бас өөрийн ханарын нэг тийм бэлтгэл хийх ёстой школ гэх юм уу тийм сургалтын нэг юутай болцсон байсан учраас аян гэдэг бол ер нь сайн барилдаанууд хийдэг олон өрсөлдөгч нар байла. Тэрний өвчнд одоо бид бүгд ер нь бас нэг айгу амжилт гаргаж исэн юм уу гэж боддгийн. А тэгээд одоо жишээлбэл одоо тэр 89 оны дэлхийн явуулт явах чууд 65 кг-ын дэлгэрэлтсэн манай Эрдэнэ Батар уу одоо майжих юм их алдартай. Тэр их чи одоо Японыг одоо цэвэрс аваад тэгээд шүүх шүглгүй байж байгаа дараа дахид цэвэрс авч ингээд өгж ялж исэн. Тухайд бол бас 5 хүнтэй бүрэлдэхүүнтэй явсан гэх нэлийн савдсан байгаа хэрэгсэн. Багаараа бол нэлийн хүнд их хэмжил өндөр хэмжил үзүүлсэн тэгэхэд бол тэгэхээр зэрэг тухайд монголчууд өгч үгүйсэн ч гэсэн манай баг ерөнхийдөө бусад орнуудад өрсөлдөх хэмжээнд очсон. Японуудыг ялдаг үздэг болчихсон бас нэг тийм үе гарч ирсэн байгаа байхгүй. Тэгэхээр энэ одоо амжилтуудыг гаргахад нөлөөсөн одоо манай ахмад үе ах нарын одоо тэр байгуулсан бий болгосон тэр школ тэр ах нарын одоо ишээ зүтгэлд одоо баялталгасан илэрхийлдэг гэдгээ одоо өнөөр дэмжүүлж хэлье. Тэгээд ах нарыгаа одоо сайн сайхан бүхнийг хүсье. 1990 онд Улаанбаатар хотын ардын депутатуудын их хурлын гүйцэтгэх захиргааны орлогч нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Баасан Жов Монголын жудо бүхий сонирхогчдийн холбооны даргаар сонгогдож улсын шигшээ багийн ахлах дасгалжуулагчаар насан тогтох хөдлөмөр нийгэмлэгийн дасгалжуулагч Жадан Ба шигшээ багийн ахлах дасгалжуулагч Балжин Ямнар нарийн бичгийн даргаар 1998 оны хүртэл ажиллаж байжээ. Давснаас өөр зарах бараагүй болсон дэлгүүр хоршоо. Картаар олгогдох талх, үрэл маха авч хүн бүр хомсхон амьдарч байсан энэ үед жудоочд дэвжээгээ орхисонгүй. Чихэрчгүй, давсчгүй хүүхдийн будаа буцалган бэлтгэлээ базааж байсан түүх бий. Спорт, ганцхан жудо гэлтгүй бүх спорт хэцүү байсан л да. Гэхдээ яг тэр үед бол одоо манай үе өмнөх Ахмад үеийг одоогийн үетэй залгасан үе гэдгээрээ бас онцлог гэж би боддог. Тэр хэцүү үед тасалчаагүй авч явсан тий. Тасалчаагүй өнөөдрийн залуучууд жудоо залгуулж өгсөн тий. Тэгтээ бас залгуулж залгуулахдаа бас юу их онцлогтой тий. Жудоо яг жудоо бол Японоос гарсан. Жудоо ямар утгатай байсан тэр утгаараа төгөөлсөн үе. Олон сайхан залуучууд бол амьдрал хөөгд жудоогоос бас холдсон л доо. Нар мандах одоо Нэмлавг Эрдэнэ Атран тэгээд Баттулга тэгээд олон залуучууд дэвжээгээс ихч үлдсэн л дээ. Тэгэхдээ энэ дээр одоо Балжаа багш, Гомболцсан манай миний багш, талигч Буурал ганц багш маань энэ тал дээр маш их чадах чинь гэдэг тийм танилтал одоо найз нөхөд гээд бүхий л юугар энэ спорт дээр яаж зааланд бол 96 оны олимпийн бэлтгэлд бол одоо ярихад бол үнэн шимэрг одоо нэг сургуулийн нэг хичээлийн танхим шиг тим зааланд татам тасаад дундаа нэг бас багантай шүү. Тэгээд 3 тамирчин олимпиад орох гээд байдаг. Бэлтгэл хангач нь нэг 10 хөрөхгүй хүнтэй 10-аад хүнтэй. Тэгээд бэлтгэл хийдэг. Нөгөө бид гурын бэлтгэлийг хангах гэж байгаа ангаж өгж байгаа залуучууд маш их ачаал авдаг гэсэн л та. Бид гурав дээр одоо бид гурав ачаал авах шв. Нөгөө дүүл маань авчаалах авах хэмжээний тим өрсөлдөгч бол тамирчид бол тим хэмжээнд байсан гэхлээр л өнөөдөр төсөөлөгдөж байгаа бах. Тэгтээ тэр үе тим өнөөдөр ингээд өнгөрсөн үе харахад бол хичнээн хичүү байсан ч гэсэн сэтгэл байгаад бүгдээрээ нийлээд нэг юм зэтгүүлвэл үнэхээр болдгийм байна гэдгийг харуулж манай нар мант маань 96 оны олимпиад хөрөл медаль авсан байгаа. Монголын багаас бүтэн бүхэл Монголын багаас ганцхан жудогийн нар мант хөрөл медаль авсан шүү дээ. Би өөрөө
88 оны сүүл, 90 он, тэгээд одоо 90 оны сүүл хэсэг гэсэн одоо 3 үе дамжсан хүн л дээ. Тэгэхээр бас тэр олон хүнийг хэлэхээр барахгүй одоо олон зуун солооч одоо энэ одоо яг шилжилтийн үеийн гол төлөөлөгч болвол одоо бид нэр байна. Би байна. Одоо манай Цэрэн Бонцаг, Дорж Бат, Гэрэл Тод, Лусан Дэмбэрэл, Марл Гэрэл гэдэг маш олон солоочд байна. Дээрэс нь одоо жуудгийн анхдагч эмгтээчүүд тий. Тэгээд тоочод ярил барахгүй учраас одоо тэр үеийн төлөөлөл болсон байжсан хүний хувьд одоо яг мэдрийн үеийн жуудо бол яг одоо өмнөх зүйл толбот улсын одоо мэрэгчлэн багш нар ирснээс хойш тийм Орсын школ явжсэн жуудогоос одоо юу гэх юм Азм Япон гэсэн шилжсэн жоохон тийм үед л ярьсан байсан тамирчлаа бид нар. Энийх хүнд үед 1996 онд Америкийн нэгэн улсын Атлантад зуны олимпийн 26 дугаар наадамд Монголын тамирчид эрхээ аван оролцсон юм. Атлантын олимпийн алтан гурвал Ям Лавг, Болдуватар, Нарамандах нар. Тэдний барилдааныг өнөө хүртэл спорт сонирхогчид хүндлэн бахархан ярьцгаад юм. Энэ олимпийн наадамд Балжин Ям ганц үх тасгалжуулагчтай 60 кг-ын жинд Нарамандах, 65 кг-ын жинд Ням Лавг, 78 кг-ын жинд Болдуватар нар зодголсноос Нарамандах эхний тойрогт Пуэрто-Рикогийн бүхийг өмсөх мэхээр цэвэр, дараагийн тойрогт Английн бүх Донах үг сүйлж, 3 дугаар тойрогт Узбекистаны бүх Мухтаровыг хөмөрх мэхээр цэвэр ялж, Японы Намураг хий хөмөрч хожигдэн, Белорусийн бүх Багиревта барилдахтаа үүрх мэхийг уран даацтай хийж, Олимпийн хүрэл медалийн хүндэт эзнээр тодорч, дэлхийн энжингийн хамгийн уран гайхамшигтай мэхтэй шилдэг майструудын нэг болохоо тодор харуулж чадсан билээ. Үнэхээрч жудогийн гайхамшигыг Нарка Атлантын татами дээр үзүүлж чадсан юм а. Миний хувьд 96 оны Олимпиад нэг 5 дөрөг барилдаж, 3 4 ялж нэг ялагдаж Олимпийн 3 удаагийн аварга Намурад одоо хожигдсноор хүрэл медалийн төлөө Белорусын ялдарт өх Багериг хожиж хүрэл медаль авсан. За намайг шишог дээрхэд манай урд үеийн бас нэг ах нар байсан. Тэднэртээ одоо нэг тгшээд ирээл тэднийг одоо Цэрэн Бонцаг гаар, Дорж Бат, тэгээ Гэрэл Тод, Бат Туулга, Даваасүр ингээл олон хүмүүс байсан л да. Тэгээд тухайн үед яг нэг олон сайн тамирчид одоо нэг зах зээл үе шилжээд олон тамирчид бол жоохон нэг ганцгын аймаг гэж байлаа шүү дээ. Тийм рүү ороод жоохон спортоос хүнд ирсэн бах. Тэгээд би ч яг 93 он тгшээд ирсэн. Тэгээд бэлтгэл хангач одоо манай жинд нэг 3 сайн партнер л байсан бах. Тэгээд дээшээ би өөрөө 66 73 орж барилддаг. Тэгээд ер нь бол нэг хамтарсан нэг цугдралт нэг 10 хэдэн удаа гарсан. Тэгээд нэг хоёр багштай. Ер нь хэцүү байсан л да тэр тамирчид. Одоо бол манайх чи сайхан заал тангид олон сайн тамирчид партнер сайтай боллоо шүү дээ. Олон ч гадаад руу тэмцээнд явдаг болсон юм тийм. Мянгасын 198 оны 1-р сард Монголын жудо бүхийн сонирхогчдын холбооны ээлжид 2-р баг хурал холбооны бүтэц зохион байгуулалтанд өөрчлөлт хийж ерөнхийлөгчөөр Гавьяа Тамирчин Батэрдэн, дэд ерөнхийлөгчөөр Бэрич Хувцаат компаний ерөнхий захирал Ган Хуйг ерөнхий нарийн бичгийн дараагаар дандын нарыг тавилж дарвтаа өөрчлөлт хийснээр үйл ажиллагаа нь жигдэрч олон улсын тавцанд нэр хүнд нь өслөө. Үүний тод жишээ нь 2001 оны Азийн аварга шалгаруулах тэмцээнийг өөрийн эх орондоо анх удаа зохион явуулж, мөн түүнчлэн Монгол улсад жудо бүх үүсч өвжсөний 30 жилийн ойг ёслол төгөлдөр тэмдэглэсэн юм. Мөн зүүн Азийн Белорусийн бүх Багиревта барилдахдаа эх орондоо зохион явууллаа. Монголын жудоочдын хамгийн гол зорилт Сиднейн Олимпийн наадмаас хойш тасраад байсан олимпийн медалийг Олимпийн үлгийн нутаг Грекийн Афини татамигаас авах явдал байсан юм. Олон хүний хүсэн хүлээсэн олимпийн медалийг 60 кг-ын жинд Хашваатрийн Цагаан Баатар хүртэж Монгол түмний баярлуулсан нь түүхэнд олимпийн медалийг жудоочд бүх ялсан амжилтын оргил үеийн нэг байжээ. Ер нь бол 2004 оны Афини олимпийн барилдаанд хүрэл медалийн төлөө барилдаан бол одоо цаг сунгаад Испаний тамирчидтай барилдаад маш хэцүү байсан.
зооны аварганы тавиралтад одоо Японы алдарт бүх олимпийн 3 удаагийн авраг одоо тад хэрэ намуурата барилдаж одоо 40 секундэд одоо цэвэр ялагдсан байгаа. Энэ ялагдал маань надад бас маш их юм ойлгуулж одоо аливаа зүйлд яарж болохгүй 50 барилдах ер нь өрсөлдөгчөө ер нь бол маш өндрөөр үнэлж барилдах тийм сайхан сургамжуудыг надад өгсөн учраас одоо би бас тэр ялагдлаараа би бас одоо өөрийгөө зэгнэж одоо өдөө хүртэл явж байгаа гэж боддтой юм аа. 2006 оны 9-р сард Монголын жудо бүхий холбооны ээлжит баг хурлаар Монголын жудо бүхий холбооны ерөнхийлөгчөөр Монгол улсын гавья тэмэрчин Бат Тулгыг томилж ерөнхий нарийн бичгийн даргаар Бүхбат ахлах дасгалжуулагчаар Насан Тогтох, дасгалжуулагчаар Болдбаатар, Нямлавг, Нармандах, Бат Тулга нарыг томиллоо. Жил жудогийн татам дээр байсан хамт олондоо баярын мэнд хүргье. Тамирчдын амжилтын үндэс бэлтгэл хийх тухтай орчин нөхцөл. Эмч учраас өөрөө тамирчин байсан шинэ ерөнхийлөгч спортын ордны Б танхимыг 200 сая төгрөгийн зардал гарган орчин цагийн жудо бүхийн олон улсын жишгт хүрсэн татамын бүхий заал танхимыг үндэсний шигшээ баг болон жудоочдоо хүлээлгэн өглөө. Бэлтгэлийн сайхан залтаа болсон тамирчдынхаа ур чадварын дээшлүүлэх нөхцөлийг бүрдүүлж, олон улсын жудо бүхий холбооны календарчилсан чансаа өндөр тэмцээнд аль болох олон тамирчдыг хамруулах хамтарсан бэлтгэл сургуулийн дэлхийн шилжүүлэлтээ хийх нөхцөл бололцоог бүрдүүлж өгч чадсан юм аа. Тамирчдын болон дасгалжуулагчийн ажлыг үнэлж, зөвхөн 2006 онд л гэхэд тэдний шагналд 35 сая төгрөгийг зарцуулсан байна. Гадаадын аль орны жудоочдтой баригдах ялан дийлэн гэсэн сэтгэлжүйн бэлтгэлтэй болдгийн тулд эх орондоо дэлхийд дээгүүр дэрблэгдэх шилдэг жудоочдтой Оросын холбооны улс бүгд найрамдах солонгос улсын үндэсний шигшээ багийн тамирчдыг өрж нөхөрсөг уулзалт хэмжээнийг зохион явуулдаа. Эдгээр зохион байгуулалтын өөрчлөлтүүдийг хийхэд мэдээж хөрөнгө санхүүжилтийн асуудал урган гарч ирсэн тодорхой. Харин энэ бэрхшээлийг шийдэхин тулд Монголын жудо бүхий холбоо 50 дэд ерөнхийлөгчтэй болсон юм. Холбооны шийдвэр төлөөлөхөд тэдгээр дэд ерөнхийлөгчт нь Монгол улсын аймаг бүрээс сонгогдож, өмнө нь жудо бүхийн спортоор хичээллэж, спортын амтыг мэдэрсэн, бизнесийн төлөөлөл болж, эдийн засгийн асуудлуудыг шийдвэрлэхэд ол үүрэг гүйцэтгэх болсон юм. Эх орны өнцөг болон бүс төлөөлөн сууж байгаа тэдгээр эрхүүд Монгол оронд сум дүүрэг аймаг нэгж бүрд жудо бүхий спортыг хөгжүүлэн түгээн дэлгэрүүлэхэд ихээхэн үүрэг гүйцэтгэж байгааг тэмдэглэсэн зүйлээ. Монголын жудо бүхий холбоо өргөн хүрээтэй ажиллаж, хүн бүрийн амьдрал дээр анхаарахгүй бол зүгээр хөрөнгө мөнгө хаяад байж болохгүй. Энэ бүгд улсаас, ивэд хөгжлөөс, хувь хүний халааснаас гарч байгаа тухайс алдаанаас сурч амжилттай ажиллах бүхэл боломжийг жудоочд өөртөө нэг хэрэгтэй гэж жудо бүхий холбооны хоёр дахь ерөнхийлөгч Бат Тулга тамирчдтай хандан загшнал бий. Хоёр мянга 8 оны Бээжингийн олимпийн наадам шингэсийн удамт монголчуудын хүсэл мөрөөдөл болсон олимпийн авралын автан медалийг Булган аймгийн сайхан сумын харьяат Найдингийн түвшин баяр хасах 100 кг-ийн жинд Бээжингийн олимпийн татами дээр дэлхийд чансаагаараа тэргүүлэх Японы домок төвх Хэйхи Сузуки тэргүүлтийн алдартнуудыг удаа дараалан өгдөг шороо болж хүртснээр Бээжингийн олимпийн тэмдэгт Монгол улсын төрийн алтан соён бат далбааг мандуулж төрийн дуудлагаа ашиглуулдаг түүхийн нэгэн торгон мөчийг Монгол төмний баярын нулимстайгаар бичгэлсэн билээ. 129-р олимпийн наадам хүн төрөлхтний спортын баяр наадам Бээжин 2000 олимпийн наадамаас хасах 100 кг-ын жинд Монголын тамирчин олон улсын хэмжээний мастер Найдингийн төвшин баяр олимпийн алтан медаль хүртэж Монголын түүхэнд олимпийн аваргын алтан медалийг эх орондоо авчирлаа. Аавн төрийн сүд үршээ гэж бидний сайхан уулын ард дээрээс хэлжсэн үнэхээр төрийн сүд үршээ өө. Энэ бол олимпийн аргатай өгсөн. Монгол улс олимпийн аргатай өгсөн.
2029 наадам. Олимпийн авраг төрлөө. Монгол төмөн хүсэн хүлээж өсөн олимпийн наадмын алтан медаль ирлээ. Монгол орны үндсэн болон бүр төлөж байгаа монгол төмөн баярж байна. Монгол улс тэр аяраа баярж байна. Олимпийн авраг төрлөө, алтан медаль төрлөө. Тэн тайлбар хэлж мэдэхгүй байна. Зүгээр миний нэг бодож байсан гарахын өмнө 3 олимпийн авраг гарсан. Өмнөх энэ бол олимпийн баатаруудаа гэд тэрний фаул настуулаа гэж байсан. Тэгэд авраг сургууль дээр миний сэгс шав төшин баяр ирээ битгий. Би энэ хүүхэд фаул настуулаа шиг мундаг болно гэж ярьж байсан. Тэр өнөөдөр биелэгдлээ. Үнэхээр сайхан байна. Ард түмэндээ үнэхээр та бүхэндээ үнэхээр баярлаа гэж хэлье. За өгшөө юу вэ наа? Манай би одоо төсөл дээр явуулдаг ч гэдэг юм. Болдоо юу? Монголын үндэсний олон нийтийн телевизийн олимпистүүд байна. За болдоо Уган Баатар байна. За баяр хүргэе. За энэ үчид үзэгчтэй хандаж өгч хэлэх вэ? Монгол төмөн үнэхээр баясаж байна, хөөрж байна. Үндэстэн баясаж байна. Энд үгээ хэлнэ. Үнэхээр сайхан үг хэл. Үгүй хэл гинэ. Би өөрөө хурцаа явуул. Өөчлөөрэ. Баярлалаа бол доотраа. Энэ одоо та бүхэнтэй ярьж байгаа бол Монгол улсын шгшөөг сэтгэлж болгоч халууны болдоотар. Соёл хүн төрөлхтний хамгийн дээд баяр, хүн төрөлхтний спортын баяр, зуны олимпийн 29-р наадмын тэнгэрт Монгол улсын алтан соён бүт талбаа намирнаа. Зан шагналыг Голланд улсын иргэн олон улсын олимпийн орны гишүүн Антон Гисенкод гардуулахад бэлэн болсон байна. За жудоогийн замун одоо Монголын жудоогийн холбооны ерөнхийлөгч Халтмагийн Батулга гарч ирсэн байна. За түрүүн би хэлээдсэн энэ одоо нөгөө Голландын иргэн Антон Гейсен гэдэг чинь одоо энэ хүн байна. Зуны олимпийн 29-р наадмын жудоогийн эрэгтэйчүүдийн хасах 100 кг хэмжээнд аврагын алтан медалийг хүртсэн Монголын тамирчин олон улсын хэмжээний мастер Найдингийн Төвшин Баяр олимпийн наадмын алдрын давцнаа гарч ирэхэд бэлэн болжээ. Төвшин Баяр одоо их орны үндэсг улан бүрээс баярын мэдлэгээ тасархахгүй байна. Гоё алтаашууд, арахангаашууд бас баярын мэдлэгээ хүргэж байна. Хөлгөө амгаас амжийнхаа баярын мэдлэгээ хүргэж байгаа. Хүн бүр гар барьж баярын мэдлэгээ хүргэсэн гэж бодож байна. Энэ бол Монголын төв. Тайм бол Монголын агуу төв. Монголын тамирчин олимпийн наадмын алтан медалийн алдрын давснаа зогсож байна үзэгчдээ. Монголын тамирчин алтан медаль үзэгчдээ. Тамирчин олон улсын хэмжээний мастер Найдингийн Төвшин Баяр. Олимпийн наадмын алтан медаль үртээ. Спортын баяр наадмын зуны олимпийн 29-р наадмын чингэрт Монголын алтан соён бүт талбаа болтлоо. Монгол төрийн дуудад Бэжингийн олимпийн нэгдлэгчлээ. Өнөөдөр үнэхээр сэтгэл өдөрсөн гэж түүхийн одоо гэр болж байна Монгол хүмүүс. Монголчууд хүсэн хүлээж өгсөн олимпийн наадмын алтан медалаа ийх үү Бэжингийн олимпийн наадмаас авлаа. Энэ медалийг Монголын тамирчин Найдингийн Төвшин Баярыг хөрөндөө авчирлаа. Үдгэр гэлгүй болгоо шүү дээ. Янз анхны олимпийн авраг Монгол жуудагаар төрлөө шүү дээ. Тэ, илүү их бүр илүү ойлгоо шүү дээ. Гоё юу вэ? Гоо! Юу аа?
Би бүр хэлэх үгээч болохгүй нэ. Одоо энэ баярын мөч өстэй үнэхээр юугаач мэдэхгүй нэ. За та бүхэндээ хайртай шүү. Их баярлаа. Энэ өдөр Монголын түүхэнд хар үсгээр бичигдэн үлдлээ. Улс төрийн тогтворгүй байдал нийгэмд айдас хүйдэс бий болгож, Монгол хүн бүрийн сэтгэлд хар толб үлдээлээ. Нэг сар 13 хоногийн дараа 2008 оны 8 дугаар сарын 14-ний өдөр Сүхбаатарын талбай. Монгол улсаас анхны олимпийн авраг төрлөө. Энэ үйл явдал хүн бүрийн айдсыг арилган, нийгэмд халуун дулаан уур амьсгал үндэсний эв нэгдлийг бий болгосон юм. Монгол төмөн их орон даяар баярын үлэмстэй эвлэлдэн нэгдсэн үндэсний баяр боллоо. Монголчуудын эв нэгдлийн бэлэг тэмдэг нь авугай их олимп, гайхамшигт жудо, Монгол төмний хайртай хүү найдангийн төвшин баяр байсан юм. За маш их баяртай байна. Тэгээд монголчуудынхаа 44 жил хүлээсэн олимпийн алтан медалийг хөрөндөө авчирсандаа маш их баяртай байна. Тэгээд энэ гаргасан миний амжилт бол миний Монголын ард түмний бүдийнхэн үлс хүч орсон гэж бодож байна. Ийхүү 2008 оны олимпийн наадмаас анхны алтан медалийг их хөрөндөө авчирсан монголын жүдочид өөрсдийн ур чадвараа дээшлүүлэх залуу үеийг уриалан дуудаж, энэ спортыг улам түгээн дэлгэрүүлэх эрхэм зорилгыг агуулж, дэлхийн шилдэг жүдочдтой гайхалтай өрсөлдөж, урам мөхийг спорт сонирхогчдоо эх орондоо үзэн баясах боломжийг олгон, Чингис хаан дэлхийн цомын тэмцээнийг зохион байгуулж эхэлсэн юм. Эх орондоо зохион байгуулагдаж, олон улсын жүдо бүхийн холбооны календарчлсан төлөвлөгөөнд багтсан энэ тэмцээнийг Монгол улсын ерөнхийлөгч дэмжин өөрийн нэрэмжит болгон зохион байгуулж, олимпийн эрхийн оноо олгох шийдвэрийгч олон улсын жудо бүхийн холбоо гаргасан нь Монголын жудо бүхийн холбоо Монголын жудоочдын нэр хүнд дэлхийн тавцанд өсч байгаагийн нэгэлхэн илрэл билээ. Монголын эмэгтэйчүүдийн дунд жудо бүхийг хөгжүүлэх талаар дасгалжуулагч Машбат Буйданар 1970 оноос эхлэн хөөцөлдсөн ч 1990 оны хүртэл янз бүрийн хориг саад дарамт шахалттай тулгарч байлаа. Хожуу хэдийч Монголд эмэгтэй жудо бүхийн спорт хөгжсөн юм. Эмэгтэй жудоочдын үзүүлэх тамдалтыг 1980 оны үед хийж, олон арга хэмжээг зохион явуулж байсан маш их дасгалжуулагч, мэргэжилтнүүд дасгалжуулагч нартайгаа хамтран эмэгтэйчүүдийн дунд жудо бүхийн барилдааныг хөгжүүлэх тухай асуултыг боловсруулан 1989 оны 12 дугаар сарын 2-нд Бие тамир спортын улсын хорооны бүх гишүүдийн хурдаанаар хэрэгжүүлж 106 тогтоол гаргуулснаар Монгол улсад эмэгтэй жудо бүх хөгжих анхны үндэс суурь нь тавигджээ. Эмэгтэй жудо бүх хөгжихэд дасгалжуулагч Эрдэнэ Бат, үүнийг дэмждэг олон ивэ тэтгэгчид, анхлан хичээлжүүлсэн эмэгтэй жудоочдыг дөрөлтхөн зүйтэй үзээ. Эмэгтэй жудоочдын анхны авраг шалгаруулах тэмцээн 1993 онд Эрдэнэ Татнаа зохион байгуулагдаж 48 кг-ийн жинд Баярма, 52 кг-ийн жинд Эрдэнэдод, 56-д 40 ман, 61-д Оюун Тунгалаг, 66-д Цолмон, 72-д Даштулам, Нэмэх 72-д мөнх цэцэг нар хэрэгүүлж байжээ. Би чинь нэг 75-аад хөдөөнөөс орж ирэл тэгэл ордонд нэг манаа нэг хамаатангийн хүүхэд бокс байдгүйсэн тэгэл нэг чи жудогоор барилдаач гэл. Тэгэл би өөрөө юмд баг багт их барилддаг байсан л та дүүтэйгээ их барилддаг байсан. Тэгэд анх ордонд ирж 78 онд юм да ирж барилдчихсан. Тэгээ дандаа бараг 20-30-аад секцний хүүхдүүдийн дунд тэгэл ганцаараа эмхтэй. Хамгийн дараа зогсоол тэгэл барилдсан. Тэгээл нэг 78-аас нэг 81 он хүртэл барилддаг та.
хүмүүс бол тэгээд эвэртэд тол утсан юм шиг л байдаг гэсэн. Чи эмгтэй хүн байж байгаа гэхэл яг хав хүүхдүүд болохоор сонирхдаг байсан. А томчууд бол эмгтэй хүн гэдэг утгаараа бол ер нь их стандартд тол утсан юм шиг л байдаг байсан. Сайхан бид бүхэндээ одоо багшийнхаа удирдланд ор анхын самжуудаг хичээлжлаа. Тэгээд анхны эмгтэй гэдэг утгаараа бас бид бүхэнд бас мэдгүй шатахгүй тийм их зүйл тохиолддог байсан. Тэгээд одоо ингээд бодоход одоо их сайхан тийм дурсгалтай мөч байжээ л гэж бодож байна. Миний хувьд бол яг 1991 онд ах энэ жотогийн сэгсэнд машаа тагчихаа юм даа. Ер нь баг отхон шивнэ гэж хэлж байна даа. Наагүй. Би чинь 93 оноос эхэл өөрөө бэлтгэл хийж хэлсэн. Тамирчин болж гисэн. Аа тэгээд 2000 оноос эхлээд өөрөө шавнар аваад багшийнхаа одоо үйл ажиллагаа үргэлжлүүлээд тасалжуулагч хийж байгаа. Хамгийн том амжилт гэх юм бол манай одоо яг миний шав сая Олимпиад 2008 оны Бээжингийн Олимпиад явсан. 78 кг талхам дэгдэг охин маань явсан байгаа. За анх 1998 онд манай одоо энэ гавьяа тасалжуулагч маш их тогч байна. Анх энэ эрэгтэй хүүхдүүдтэй тасалжуулалт тэгч хийгээд байж байхад нь 2-3 өхтөд очоод ингээ маргааш нөгөөдрөөс биднийг авч тасгалжуулаач эмэгтэй жудо гэдэг юм дэлхий төгцсөн байна багшаа гэд очоод тэгэлгүй яах вэ та нар хичээлүүлээ гэд бид нэр анх орж тэнд хичээлж ийла. Үүнээс хойш эмэгтэйчүүдийн аврах шалгуулах тэмцээн тасралтгүй зохион байгуулагдсан бөгөөд хамгийн олон төрүүлсэн тамирчид Эрдэнэдод, Чимэд дулам, Цэрэн ханд, Алтан цэцэг, Бундамаа гэд олон тамирчдыг нэрлэж болох юм. Эмэгтэйчүүдийн дунд жудо бүхий хөгжүүлэхэд Боржин төв, Монгол Охид, Мяндас, Нарантуул бүлэг маш их үүр гүйцэтгэжээ. Монголын эмэгтэй жудоочдын хичээлсэн хугацаа богино. Барилдааны ур чадвар, арга техникийн хөв туршлаг багч гэсэн 1992 оны Барселоны Олимпийн наадамд анхны тамирчин болох Эрдэнэдод, Дэчинма, Бадамсүрэн нарыг оролцуулсан нь шин тутам хичээлж байсан залуучуудын нүдийг нээж дэлхийн шилдэгүүлтэд гар зөрүүлж нүүр учирсан анхны томоохон тэмцээн болсон юм. Монголын эмэгтэй жудоочид Токио хотод 1995 онд болсон дэлхийн аварга шалгуулах тэмцээнд оролцож эхэлсэн түүхтэй. Монголын эмэгтэй жудоочдоос Монгол улсын гавьяад тамирчин Эрдэнэдод 2005 онд Египтийн Каир хотод болсон дэлхийн аварга шалгуулах тэмцээнээс анхны хүрэл медалийг хүртэж байсан бол 2010 онд Японы Токио хотод болсон дэлхийн аварга шалгуулах тэмцээний татамигаас Монгол улсын гавьяад тамирчин Бундамаа 52 кг-ийн жинд хүрэл медалийг хүртэн Монгол түмнээ баярлуулсан билээ. Анхдагч гэдэг утгаараа ер нь Монголын эмэгтэй жудоочдын анхны тэмцээнүүдэд л орж исэн. Энэ нь бас их сайхан дурсгалтай. 2005 онд хүрэл медаль анхны медаль авсан. Тийм тэгээд тэр тухайн үед л маш баяртай байсан. Тийм тэгээд бас олимпиадын шилдэг тамирчтай барилдаж бас тэр медалийг анхны медаль хүртсэндээ бас маш их баяртай л байсан да тий. Тэгээд энэний дараагаар Бундамаа манаас медаль авлаа. Тэгээд цааш цааштай манай олон охтууд хүрэл байхгүй тий. Бүр аврагч болох боломжтой одоо тийм сайхан охтууд зөндөө байна гэж би бас бодож байгаа. Тэгээд би энэ спортоор сам жудо гэхээр тий 97 оноос хойш хичээсэн. Тэгээд энэ явцтай олон сайхан багш нарынхаа ачаар, олон сайхан хамт олонгийн ачаар олон уралдаан тэмцээнд оролцсон байгаа. Тэгээд энэ амжилт гаргасан юуг маань үнэлж чадаа тэр зэсхээс Монгол улсын аяа тамирчин цол хүртээс нь маш их баяртай байна. Тэгээд юуны төрөнд төрүүлж сэж аваартаа маш их баярлаж байгаа хэлмээр байна. Монголын эмэгтэй жулоочдын шившээ багийн тамирчид дэлхийн цом, их дуулаг, олон улсын жулоо бүхий холбооны нэр хүндтэй цуврал тэмцээнүүдэд амжилттай оролцож Лондон 2012 Олимпийн наадмын эрхээ авсаар байна. Жудоочдын барилдааны ур чадвар, арга барил, техник эзэмшилд үзүүлсэн амжилтанд манай уювийн дасгалжуулагчдын оруулсан ховь нэмрийг үнэлж баршгүй. 1980-ад оны дунд үеийг хүртэл самб жудо бүхий тамирчид хамт хичээлдэж байсан учраас дасгалжуулагчдын хөтөлмөрийн үр дүнг ховж гаргахад бэрхтээ. Магадгүй дасгалжуулагчид маань шавнараа жудо бүхөр барилдуулж сургах амжилтанд хүргэхэд самбийнхнаас илүү хүч хөтөлмөр оюун ухаанаа зарцуулж ирсэн билээ. Гэхдээ жудо бүх дэлхийд тархсан байдал хамрагддаг хүрээ хөгжлийн түвшингөөс хамаарч тамирчдын үзүүлж байгаа амжилт өөр өөр байх нь тодорхой юм.
Ийм учраас самбо жудоо бүхөөс төрсөн алдагт дасгалж уулагчд бүхний энэ хоёр төрлийн дундих гэдэгтээ хүмүүс санал нэгдэх үзээ. Монголд жудоо бүх үүсч өгчсөний 40 жилийн ой тохиолж байгаа энэ үед бид өмнөх үеийн төлөөлөл болж жудоо бүхий хөгжилд өөрсдийн хов нэмрээ оруулсан тэдгээр төлөөлөгчдийг дурдахгүй, дурсахгүй байхын аргагүй билээ. Улсын шигшээ багийн анхны ахлах дасгалж уулагчаар Чой Сүрэнгийн маш бат Бойда насан тогтгоноор дасгалжуулагчаар 1978-85 онд ахлах дасгалжуулагчаар насан тогтох дасгалжуулагчаар Чанарав, Өрөвөлжөр, Баасанжөв 1985-89 онуудад ахлах дасгалжуулагчаар Дамдин, дасгалжуулагчаар Чанарав, Гансүх 1989-91 онуудад ахлах дасгалжуулагчаар насан тогтох дасгалжуулагчаар Дамдин, Гансүх 1991-93 онд ахлах дасгалжуулагчаар Дамдин дасгалжуулагчаар Гансүх 1993-97 онуудад ахлах дасгалжуулагчаар Бажинням дасгалжуулагчаар Гамбол 1998 оноос хойш 2011 оны хүртэл ахлах дасгалжуулагчаар Насан Тогтох дасгалжуулагчаар Болдбаатар Нармандах Ням Тавг Эрдэнэтот нар ажиллаж байна. Энэ 40 жилийн хугацаанд Монголын тамирчид Олимпийн одоо циклд бол 9 удаа оролцсон байгаа. Одоо бол 10 дахь удаа бол одоо явах гэж байна. За энэ одоо жудо гэдэг спортын анхны одоо суурийг тавьсан хүн бол яа харахгүй одоо манай ахсан за Монгол Улсын гавьяа тасгаж болж маш баттай одоо зөөржлөхөөс өөр арга байхгүй. За тэрнээс өмнө бас манай Чехад сурч ирсэн Батмунхгүй за цэвэн багш гэлэг багш энэ төргээд маш олон улсад бол бас энэ жудо баярлалтаа нэг өгөөд энэ өмсөлтөө баярлалтаа нэг Монголд хөгжүүлэхийн тулд асар их одоо хүчин зүтгэж өөрсдөө тэр үед одоо хойно сурч байхдаа энэ спортыг одоо Монголд хөгжүүлэх их хүсэрэг тавьсан ийм одоо ачтан буурлууд одоо төвхөнд одоо нэр одоо мөнхөлж үлдээсэн ийм сайхан улсууд байж байгаа. Тэгээд энэ 40 жилийн хугацаанд бол манайх одоо юм юм та болсон, олимпийн аврагтай болсон, дэлхийн аврагтай болсон, цомын бөгөөд ТВ-ийн авраг олон төрсөн. Энэ одоо 40 жилийн хугацаанд энэ том амжилтанд одоо би өөрийн бээр гар оролцож за энэ 40 жилийн хугацаанд энэ бүхэл одоо алдартангуудыг одоо төрөөс дасгалж явуулагчийн хувьд бол одоо үнэхээр энэ 40 жил гэдэг бол үнэхээр одоо цаг ямар ч холбоотой байдаг юм аа гэж ингэж боддгоо. Тэгээд үе үеийнхэн одоо жудоор хичээлжсэн тамирчид за үе үеийнхэн одоо дасгалжуулагчид зүтгэлтэнгүүдтэй одоо энэ 40 жилийн хугацаанд насар их юм бүтээсэн шүү. Энэ бол түүхэнд үлдсэн сайхан одоо амжилт шүү гэдгийг одоо бас санаж бодож явдаг аа. Монгол улсад жудоо бүх хөгжөлд шүүгчдийн оролцсон хувь нэмэр их сум дүүрэг аймаг хот улсын чанартай тэмцээнүүдийг шудраг олон улсын жудоо бүхийн холбооны дүрмийн дагуу шүүн явуулна гэдэг бол жудоо бүхийн хамгийн чухал үзүүлэлт. Одоогоор манай улсад 50 гаруй шүүгчд тэмцээний уралдааныг шүүн явуулж байна. Олон улсын жудоо бүхийн холбооны А зэрэглэлийн шүүгч Дамдин, Баттулаг, Энх Төвшин, Ууганбаатар. Б зэрэглэлийн шүүгч Алтан Туяа, Бат Эрдэнэ, Согоо, Аргачаад орж Энх Цэцэг, Ням Цогт, Энх Баатар, Марал Гэрэл, Төгсөө, Дөл, Болор Цацрал, Баясгалан. Улсын шүүгч Бат Гишиг, Алтан Цог, Соёлчгүй, Отхон Баяр, Санж Сүрэн, Эрдэнэбат, Гамболт гээд олон шүүгчд жудогийн хөгжилд ховь нэмрээ оруулсаар байна. Буян тухагийн Чингис хаан олон улсын нисэх буудлаас дэлхийн авраг шалгаруулах тэмцээнд оролцохоор мордохын өмнө намайг сайн камертай бичээрэй. Би тэртээ тэргүй Галдаамбийн татамигаас дэлхийн аваргын анхны алтан медалийг авах болно хэмээн өөртөө итгэлтэй хэлж байсан Афиний Олимпийн сүрэг медаль
Цагаан Баатар, Хэлсэн Амандаа хүрч, Роттердамын татами дээр Монгол жүдоочдын гайхамшигтай баримтааныг үзүүлэн алтан медаль бүтээд, энэ миний хүүдийн өгсөн бэлэг байх болно гэж баярын нулимс мэлбэрүүлж Монгол түмэнтэйгээ мэдчилж байсан нь сайн хаан. Жүдо бүхийн дүүгэнд одоо анх удаа аврагын алтан медаль дэлхийн аврагын цолыг одоо хүртлээ. Энэ амжилт маань бас одоо манай Монголын ард түмний маань зүр бүтгэл шингэсэн, мөн намайг дэмж тусалдаг болон жүдо бүхийг хайртай хүмүүсийн одоо бүгднийх нь хүс хөдөлмөр шингэсэн, мөн одоо тэмцээний явахад одоо маш их бэлтгэл хийж бэлтгэл хангагчаар байсан одоо дүүнэрийн маань бас ачгавья энд байлаа. Тэгээд маш их сэтгэл баяртай байна. Тэгээд бас аяха бурхан одоо миний хань мэтэрч одоо хүүхд сайхан нугуур заяасан. Тэгээд би хүүтэй болсон. Тэгээд хүү маань авда дэлгэн хоргодгийн сайхан цолыг авчирлаа. Тэгээд сэтгэл өндөр байна. Өдөрөө айр үргэ. Бэжингийн олимпиад одоо жоохон мэрэлттэй байгаад барилдаад шатаагүй. Тэгээд тэрнээс хойш одоо бүсэн дээр чемпион гэдэг нэр бичүүлээд би дэлхийн аварга заавал болно гэж өөртөө хандгалж бичүүлсэн юм аа. Тэгээд одоо тэр хүсэл маань биелээд одоо ямарчсан спортын хоригийн зөгийн одоо нэг их хэсэгт бас хүрээд байна. Тэгээд цаашдаа ямар ч юм 12 оны олимпиадаа тийм учраас юу болохыг одоо монголчууд цөмөрөө хамтдаа сонирцооё гэж хэлээ да. За дэш одоо за зацлаа наатын хөлийг наатын хөл бас авсраа та маш гоё юм ухсар шийдж байгаа. За энэ хөө манай яригч юм байна. Анхны одоо Мастеруудын дэлхийн аврагчлалт тэмцээний анхны авраг болж байгаа маа ингээд. За мөн ч сайхан ухсарам их контр маш гоё юм хийж байгаа, давхар юм хийж байгаа. Хонго доод наатын хөлөнд ухсараатай. За маш их сайхан мэгисэн. За энэ хөө манай одоо яригч юм авраг болж байна. За чудагийн өнгийг тодорхойлдог дэлхийн шилдэг тэмцээний Японы тэмцээний за дараалаад хоёр Оросын тэмцээний ялснаар энэ хөө одоо дэлхийн хамгийн шилдэг маструудын оролцдог тэмцээний Сооны татам дээр аврагын алтан медаль хүртсэн. За монголчууд маань одоо энд хөгжөнд. За жүдогийн түүхэн тотхон үсгээр бичгдсэн үлдэх нэгэн сонирхолтой тэмцээн болсон. За Сооны татам дээр Монголын тэмцээчин яаргач 66 кг-ын жин даврын алтан медалийг хүртэж байгаа торгоо агшиныг үзэгч таах харж байна. Үнэхээр түүхэн сайхан агшин Монголын жүдогийн түүхэнд одоо тотхон үсгээр бичгдэнэ. Жүдо бүхийн жин тус бүрийн шансаар хэрэгүүлэгч шилдэг 16 бүх оролцдог мастерс тэмцээн бүх найрамд солонгос улсын Сувон хотноо болж сар болсон тамирчид ур чадвараа сорин өрсөлдөж төснөөс 66 кг-ийн жинд Санжаа Сүрэнгийн яарагча аврагын алтан медаль хүртсэн нь энэ жинд Монголын жүдочид дэлхийд эзгэндэг гэдгийг харуулж чадсан юм. 66 кг-ийн жинд дэлхийн чансааны нэгс Цагаан Баатар гуравт нь яарагчаар бичигдсэн нь Монгол жүдогийн бахтам амжилтын нэг яхаргүй мөн. Яг энэ цаг бичт үзэж таанд бичлээ. Аа баярлаа. Тэгээд намайг явахад одоо гүн тусалцаа үзүүлсэн хүмүүс бол бэлгэл хангаж исэн хүүхдүүд болон те хамт барилдаж байгаа тамирчдаа юуны төрөнд бол баярлаа гэж хэлээ. Та бүгдийн хүчээр өдөө зэрэгтээ сайн барилдаж алтан медаль авсан шүү. Хамгийн төрөнд жингийнхаа өрсөлдөгч болон найз нартаа бүгдэнд нь баярлаа гэж хэлье. Үзэгчтэй хандаад спорт сурагч танд үү. Одоо тэгээд юуны төрөнд те спортоор хичээлээрээ аа тэгээд багш нартаа бас баярлалаа гэж хэлье. Аа тэгээд жудаг дэмжицгээгээрэй гэж хэлье. Онд Монголын жудо бүхий холбоо үүсч өгчсөний 40 жилийн ой тохиож байгаа бол олон улсын жудо бүхий холбоо үүсч өгчсөнийхөө 60 жилийн ойгоо Францын их театрт ёслол төгөлдөр тэмдэглэж дэлхийн шилдэг жудоччдыг тодруулахад 66 кг-ийн жингийн тамирчин Монгол улсын авиат тамирчин Хөдөлмөрийн Баатар, Хашваатрийн Цагаан Баатар дэлхийн 10 шилдэг жудоччдын нэгт багтсан нь Монголын жудо бүхий түүхэнд алтан үсгээр тэмдэглэх үйл явдал болсон билээ. Мөн үүний зэрэгцээгээр олон улсын олимпийн хорооноос жудо бүхий спортыг хөгжүүлэх үйлсэд оролцсон үнэтэй хувь нэмрийг үнэлж олимпик трофи хэмээх нэр хүндтэй шагналыг Монголын жудо бүхий холбооны ерөнхийлөгч Монгол улсын гавьяат тамирчин Халтмаагийн баттулгад олгосон нь Монголын жудогийн өнөөгийн төвшин дэлхийд дахинд хэрхэн үндэгдэж байгааг илтгэсэн явдал билээ. Энэ жил ойгоо тэмдэглэж байгаа Монголын жудоочд энэ спортыг хөгжүүлэхэд үнэтэй хувь нэмэр оруулсан Монголын жудо бүхий холбооны ерөнхийлөгч Ноён Баттулгад олон улсын жудо бүхий холбооны 60 жилийн ойн баярын мэнд хүргэе.
Сайн жудооч ёс суртахуунтай, дэг жоёгтой. Хүний хөндлөлт тэр хэрээрээ өөрийгөө хөндлөх чаддаг байх ёстой. Энэ л бүхэн нандин эрхэм чанарыг шингээсэн дэлхийд хүчтэй Монголын жудоочдод баярын мэдүүл гээ. Япон улсаас гаралтай энэ агуу спортоор Монголын жудоочид асар их амжилт гаргаж байгаа нь тэдний нүрийн хөдлөмөр дайчин чанартай нь холбоотой аха. Ингээд Монголын жудоочдод 40 жилийн өмнө баярын мэнд хүргэж амжилт хүсье. Жудо бүх хүм бүрт боловсрал олгож, жинхэнэ бодит амьдралыг танин мэдж, хүн өөрийгөө олж танин нээдэг авууга спорт юм. Түүхийн хуанлийн нэгэн өдөр, нэгэн цаг, нэгэн хоромд Монгол төмнийг Олимпийн аваргын эрхэм малдрын дор баярын нулимс тайнэгдгэж, Монгол гэдэг нэгэн нэрийг дэлхий дахинаа дуурсгасан Монголын жудоочдын багтам амжилт Хоёрт хүн төрөлхтний түүх соёлын үнэт зүйл Лондонгийн Олимпийн татами дээр үргэлжлэн 100-100 жил алдар цуун мандан бадрах болтугай. Алдар нэртэйгэн өргүүлж Алдаг сайхан мүдүндээ Байрын үлэмэстай зовсон Тавыдний чхлийг алдагыг Тамирч не алдалт хэмтхэн алтоги Сабыт не чхлик алдави Тамирч не алдалт хэмтхэн алтоги Ингэж тэн арман дулсан Эр зоргийн эцэд мэн Одан авын хүнгүүдийн Отон болч гэл зара Тавыд нийт гэлик алдави Дамирч ни алот хэнтхэн алдоги Тавыд нийт гэлик алдави Дамирч ни алот хэнтхэн алдоги Давид нийт хлик алдави Дамирч ни алот